Үгүй ийм паркт ч одоо тэгэл ер нь гэр бүлэрээ л ирэх гоё штэ. Найзуудаараа гэр бүлэрээ. Даяагийн халуунаар Усан баяр унддаггүй шөнүүдийн дунд 21,000 реалити шоуны аялал үргэлжилсээр. Ялагч тодрох мөч улам ойртож байгаа ч манай хоёр оролцогчид үзэх, мэдрэх, дурсамж бүтээх зүйлс одоо ч дуусаагүй байна. Өнөөдөр тэд Тайландын хамгийн том усан паркт тоглож, Сонкран усны баярт оролцож, шалд морхоос гадна Beach Travel-ийн зүгээс сюрприз хүлээн авнаа. Сая усны хувцас өмсөж явахдаа нэг юм бодлоо. Ирснээсээ бол турсан байна. Чи ингээд хаалга онголуудыг 8 их үү? Аа. Нэг доллар. Бүрээр хөтөстэй. Энэ ямар санив ямар амар боо. За. Өглөөг өөдрөг эхлүүлнэ гэж байна. Миний хайрцаар одоо ямар ч бодоггүй байгаа. Ийм гоё ёстой болгосон Селен одоо баярлаа. Сүүлийн үед энэ дунд ороод байгаа. Агемагийн дунд бүр хүн орсон. Жинхэнэ уран бүтээл гэдэг зүгээр нэг сонсогдоод өнгөрдөг байх. Харин хүний зүрх сэтгэлд хүрч, дурсамж сэргээж, мэдрэмж төрүүлж чаддаг бүтээлэл хүмүүсийг үнэхээр байлдан дагуулдаг. Өглөө болгоно нэг юм сүнс сэрээгүй маягтай босх юм байна. Уг нь 25-ийнхныгаа нэвтрүүлгийн багийнхныгаа унтлагынхаа өрөөнд оруулахгүй гэдэг нэг жоохон хувийн орон зайтай байх гэсэн боловч эднэр надад тийм боломж олгоогүй. За одоо усанд орноо. Одоо яа их вэ? Усанд ороод пиццад шүтээ угаагаад гарч иртэл хүлээж л байхаас арай ч бас усанд орохыг бичлэг хийхгүй юм да. Бусдаар бол бүгднийг бичлэг хийх юм байна. За тэгээд өнөөдрөөс эхлээд нөгөө хадгалсан байсан юм гаргаж ирж байгаа юм аа. Шоуны маань спонсор Силония үүдэл эстэй шампунь гэхээр одоо та бүхэн ойлгож байна шүү дээ. Cell Care шампунь гэж. Ганцхан угаалтаар үр дүнгээ өгнө гэсэн шүү. Надад бол Силониагийн нарны тос, за тэгээд нөгөө нэг одоо энэ тос их таалагддаг. Энэ тос нь гоё заяа. Ганцхан угаалтаар 37% гэлөө баг гялцах ийм чадварыг нэмнэ гэдэг энэ дээр бичсэн баг. Одоо харъя. Тэ? Одоо л үзье. Одоо л та нар нэг шалгалтанд унахгүй байвал итгэе. Энэс нь хэрглэж байгаа шүү дээ. Ногоон 80% тай. Ногооноос нь хэрглэж байгаа. Ямар нэг юм итгэхээс 30 минутын өмнө эсвэл 30 минутын дараа хэрэглэх ёстой учраас одоо би усанд орчоод нөгөө энэ шампунаараа үсээ угааж надад яг хэлсэн шиг нь гайхамшигтай шампунь мөн үү биш үү гэдгийг шалгачаад гарч ирээд өглөөнийхөө цаг бэлдэнэ. Түр баяртай.
намайг усанд орохыг хармааргүй байгаа бол түр баяртай. Ямар ч хөг их шиггүй нэг юм уйтгартай, гунигтай болно штэ. Би ингээ өглөөсөө хүүхдүүд одоо унтчих үед нөө хоол хийхдээ галтгоондоо хажуудаа утсан дээр ингээ дуунууд тавьж агаад хоол байдаг. Угаасаа хайр дурлал одоо хөгжим хайрын дуугүйгээр ер нь бол нэг амьдралыг ер нь ингээ бодохоор л нэг юм өнгөт амьдрал байлаа гэхэд тэтэр байхгүй бол юм хар зураг шиг тий хар амьдрал болж байгаа юм шиг нэг тийм мэдрэмж төрж ийн л да надад. Тэгээд би нэг бичлэг үзчихсэн чинь нэг жүжигчийн охин ингээд ярьслаа өгчээсэн. Тэгээд ээж надад хоёр л юмыг зөвлөж ийсэн. Ингээд ээжийнхаа нөө зөвлөсөн зөвлөгөө хэлэхэд би сонсоод нэрэл хүн сайхан амьдрыг бол энэ хоёр зүйлийг л зөв сонгоход сайхан амьдрах юм байна гэсэн. Тэгсэн чинь тэр ээж нь охиндоо ингэж зөвсөн маа. Хоёр л юмыг миний охин зөв сонгочхоо. Тэгэх юм бол миний охины амьдрал тэр чигт ажралтай болно гэсэн. Нэг нь өөрийнхөө хүссэн мэрэгчлэрээ сонгоод ажиллах. Хоёр дахь нь сайн хантай уулзрах. Тэгээл наад амьдрал чинь тэр чигтээ аж аргалтай болно. Тий, одоо энэ таван ширхэг дахианы багтай өндгөө шараад идэе гэж бодож байна. Энэ амин чанараа угаатах юм. Хэрэгтэй байлгүй байх тийм. Амин чанар шиг хэрэгтэй юм хаа вэ? Бүх төрлийн одоо бүх насныханд хүүхдүүдийн ч гэсэн амин чанар байна. Яг бидний үеийн урьдчилан сэргийлэхтэй сахар, чихрийн шидийн зэрэг зүйлсээс сэргийлэх үүднээс ногооны нуухан байна. За үнэхээр яг өвдсөн тий хавдрын одоо хордлого тайлах хими эмчилгээнд орж байгаа диализ аппаратанд орж байгаа бүрний уураг алдаа хүмүүс бол одоо яг энийг нуух юм бэлээ. Тэгээд би ямар хувь тохиолдолд сугрын болормаг шиншээ болвоо гэж өдөө хүртэл бодож явдаг. Тэгээд сугрын болормагчтай маш их баярлдаг шүү, хайртай шүү. Өдөө яг зэрэгтэй урлагийн мэрэгчлэр явах маш том нөлөө үзүүлсэн хүн бол би болормагч маань гэж би боддог. Багш хүн яг хүүхдийн яг өсвөр нас, бага нас яг ингээд хүн болж төлөвшөх бас явцад нь маш том хувь нэмэр тийм маш том хөрөнгө оруулж байгаа юм байхгүй. Тэгэхээр ээж аавын үгнээс гадна багшийн үгийг нөгөө нэг айгүй хүлээж өөр дээрээ тусгаж авдаг үе нь байх гэж боддоо шүү дээ. Тэгэхээр багш хүн гэдэг бол бас гоё мэрэгжил шүү. Одоо ингээ өндгөө дахиад нэмэхтэй болгочихж байгаа байхгүй. Амин чанараа угаад өндгөө одоо дахиадаа идчихэр илүү нөгөө нэг юу вэ? Арай хоолор хуу болоо өвчж шүү. За сайн байцгаана уу. Дахиад би байна. Гараад ирлээ. За ямар ч үсэн нөгөө шампунаар уусан угаагаад юуг нь нөгөө нэмэлт тритментийг нь бас түрхэд угаачлаа. Одоо үр дүнгээ харандаа нэг угаалтаар шууд мэдэгдэнэ гэж хэлсэн. Тэгэхээр би өнөөдөр шүлэдэггүй. Юу гэдгийг шарсан өндөг гэднэ. Угсаа надад нэг илүү өндөг байгаад байгаа шүү дээ, тий. Тэрийгэ шарчноо би одоо шууд. Тэгэл сайхан халиад иччихэндээ. Ашиг сонирхлоор нөхөрлөх тухай яригадаад байдаг хгүй юу? Ашиг сонирхлоор бус нөхөрлөх юм зөндөө штэ. Тэ? Хүүхдүүд багасаа найзлахдаа тэд нар зүгээр цэцэрлэгтэй хамт тоглоод таалагдсантайгаар найзалцдаг болохоос биш. Энэ ирээдүйд энэ тийм том хүн болно. Энэ ирээдүйд баян хүн болно гэж хүүхдүүд найзалдаг штэ. Тэгээд дээрэс нь хүний ирээдүй ямар байхыг бол хин ч мэдэхгүй. Одоо ямар ч ламбо, ямар ч далдыг хардаг хүн бол хүний ирээдүйг хэлж чадахгүй. Ягаад гэвэл хүн төрхтөн заяагдсан, төрхтөн зурагдсан тавилан гэж байхгүй.
хүн өдөр тутамдаа өөрийнхөө тавилан бүтээдгээ гэж уншиж байсан. Тэр надад туйлын үнэн санагддаг. Хөөе энэ ч бас айтайхан байна штэ. Оо бас. Айгүй айтайхан шүү. Өнөөдөр манай хоёр оролцогч Паттаягийн хамгийн алдартай аялын газруудын нэг болох Рамаяна Water Park дээр ч халуун өдрийг усан парк дотор хөгжилтэй өнгөрүүлэхээр боллоо. Рамаяна усан парк нь Таиландын хамгийн том усан парк бөгөөд дэлхийн түвшний 21 төрлийн усан гулсуур, эртний домгоос сэтвэлсэн 4 өөр бүс, бүх насныхан зориулсан 50 гаруй төрлийн тоглоом үйл ажиллагаатай гэдгээрээ алдартай. 3 том усан сан, 600 м урттай урсгалтай усан замтай учраас гэр бүл, найзууд адал явдал хайгч жуулчдын хамгийн их зордог газрын нэг болсон байна. Сонирхолтой нь энэ парк сүүлийн 4 жил дараалан Таиландын хамгийн шилдэг усан паркаар шалгарчээ. Үгүй энэ паркт ч одоо тэгэл ер нь гэр бүлээрээ л ирэх гоё штэ. Найзуудаараа гэр бүлээрээ тэнгууд одоо Оги бит хоёр хоёулахнаа яваад хамт тоглоод байна гэдэг ч одоо мэдхгүй. Оги ч гэсэн гэрийнхнийгаа хүүхдүүдтэйгээ ирэхэд хүсэж байгаа бах. Би ч гэсэн тэгж хүсэж байна. За энэ дуун байна. Саяны хэсэг чинь ингээд хүүхдийн хэсэг байсан юм байна. Тэнгууд одоо хэдүүлээ шууд энэ гүүрээр гараад тийшээгээ яваад энэ аймаг руу очих уу. За Бадамлын хаа гэдэг цэцэг чинь шүү дээ. Хүмүүс хараад байгаарай. Гоё наа. Тэр өндрөөс үү. Би л тэр өндөрлөө гарахгүй юм. За тэгээд одоо намайг ийшээ яв гэж явууллаа да. Одоо шилээ бас үлдээ да. Шилээ. Амар өндөр юм руу гар гэж энэ доороос тосож явна гэж энэ. Тэг би бол гулгамааргүй л байна. Гэхдээ одоо татгалзах хэрэг байхгүй юу? Байхгүй шүү дээ. Юу мэдрэлгийг мэдрүүлнэ шүү дээ. Тийм ээ. Окей, амжилт. За баярлаа. Нэрээ. Yes. Oh my god. Whoa. Whoa. You ready? Oh my god. Let's go. Yeah, thank you, my friend. Let's go. Oh. Hey, man. Итгэж байцаа. Энэ өстой аюултай тоглоом руу явуулсан байна. Ганцаараа ингэ суулгадаг юм байна. Энэ тоглоом дээр бол заавал хоёулаа 100 кг-аас дээш жинтэй байх хэрэгтэй гэж байна. Тэгэд ганцаараа ингэ суулгадаг юм байна. Заавал хоёулаа суух хэрэгтэй юм байна. Хоёулаагаас гуруулаа 3 сууд юм байна. Тэгээ сая энтхийн ажилтан залуу нь надтай хамт суугаад тэгээ гулгахчлаа. Өстой гоё байлаа. Ингээд ажиглаад ирэх юм бол энэ Европууд явсны хувцас нь ингээд зөвхөн одоо шорттой тий бикинитэй. Харин манай энэ Азууд бол ингээд дандаа ийм цамц өмдөмсдөг болсон бах юм. Азууд бол ерөөсөө ийм дандаа битүү цамц мамцтай, битүү өмдөмттэй яваад байна л да. Манийха шилийг яасан бэ? Энд барай л атхаа. Зүүчих юм уу? Тэхүү. Тэгэл та. Ер нь Азууд тийм юм биш үү? Одоо та хоёр бас хараад гараа заяа. Өсөж гинөө. Тий одоо тэгэл мартан штэ. Мартан. Бас Таиланд руу яг зөндөө аялдаг л да манайхан. Тэгтээ мэдээж явж үзээгүй хүмүүс зөндөө байгаа штэ. Зөндөө. Тий. Тэгэнгუთ манай BG Travel бол танд маш боломжийн үнээр гоё аялал санал болгож байна. Тэгээ та хэд маань өөрсдөө
одоо ингээд манай 21,000 шоуг үзсэн болвол үзэж байгаа бол одоо ойлгож байгаа байлгүй яаж аялж байгаа, хаагуур явж байгаа гэх тээ. Ийм гоё аяллуудыг BG Travel-ээс танд 10 хоног, 7 хоног одоо мэдгүй. Би тэрийг нь сайн мэдэхгүй байна. Таад маань өөрсдөө сайн боддоод асууж давлж хагаад ирэх юм бол гоё аяллыг бол нэрээ зохион байгуулалт юм байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Тэш дүүрэн дурсамжийг BG Travel-тэй хамт. Ивент тэтгэгч байгалаас таны аяга бүрт Баавар цай аяглав. Монгол цай, Монгол сэтгэл. Ивент тэтгэгч амин чанар, амьдралын чанарыг дээшлүүлнэ. Ивент тэтгэгч Сингапурын номер 1 цай Пока, Сингапурын номер 1 кофе Пока. Та мөрөөдлийн хурмаа ямар байгаасаа гэж хүсдэг вэ? Цэнхэр далайн гэрэг, нар жаргах торгон агшин. Зөвхөн та хоёрын хайрын түүх. Энэ бол зөвхөн нэг өдрийн баяр биш. Насан туршдаа дурсах нандин түүх юм. BG Travel таны хүслийг бодит болгоход бэлэн байна. Нийслэгийн тийз, зочид буудал, хурмын яслал, хурмын тансаг чимэглэлээс эхлээд таны хурмыг мэргэжлийн өндөр түвшинд зохион байгуулж, танд болон таны зочдод дээд зэргийн тав тухыг мэдрүүлж, цогцоор нь шийднэ. Та зөвхөн жаргалтай байхад л анхаар. Харин бусдыг нь бидэнд даатга. BG Travel дэлхийн хаанч таны хайрын түүхийг бид урлана. Өөх, энэ бүр 4 давхар гэж юу? Turtle chips. Төгс гэдэг мэдхүүч. Хамт чанарын төгс хослол Orion. Анх 20 дугаар зууны их үед Эрдэмтэд уургийн пептидийг нээнгэлрүүлж Нобелийн шагналыг хүртэж байжээ. Монголд 2016 онд уургийн пептидийг сарлагын сүнээс гарган авсан юм. Сарлагын уулын оргилд усны тунгалгаар ундаалж, эмийн 100 орчим ургамлаар хоололдог учраас сарлагын сүүн дагуулгадах уургийн хэмжээ хамгийн өндөр байдаг. Харин хүний биед дуураг дутагдсанаар шалтгаангүйгээр ядрах, нойргуудах, ой тогтмол муудах, үс суунах, хавагнах, дархлаа сулрах гэх мэт шинж тэмдгүүд илэрдэг. Тэгвэл та уургаа нөхөхийн тулд эдгээр 20 стакан сүү нэг доор ууж чадах уу? Харин манай эрдэмтэд эдгээр сүүн дагуулгадах уураг эрдэс бодисыг 2 халбаг амин чанарт багтаалаа. Амин чанар амьдралын чанарыг дээшлүүлнэ. Жинхэнэ солонгос бэлэн ойн самья. Албан ёсны дистрибьютор Баясах хулж. Ад жаргалын амтыг мэдэр. Golden Gobi шоколадны крем. Өглөөний эрч хүч, өдрийн тайвшрал, оройн дулаан мэдрэмж. Бүгд нэг аяганд. Манай хуурай цайн цэвэр сонгомол найрлага, баялаг амт, анхлан үнрээр таны өдөр бүрийг илүү тав тухтай болгоно. Халуун усанд найруулад л шууд бэлэн. Амт, чанар, тав тух. Таны сонголт манай Баавар сүтэ цай. Эрхэмсэг бүсгүй таны залуу төрх. Мисэр бус үүдэл эсээр гэрэлтэн. Цилония. Кустар. Кустар. Эцэг харийн илэрхийлэмж Orion Кустар. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Тэш дүүрэн дурсамжийг BG Travel-тэй хамт. Ивент тэтгэгч байгалаас таны аяга бүрт Баавар цай аяглав. Монгол цай, Монгол сэтгэл. Ивент тэтгэгч дэлхийн амт чанарыг Монгол түмэндээ Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч залуу төрх Мисэр бус үүдэл эсээр гэрэлтэн.
Зелония. За усан паркт ирсэн. Тэгээд ер нь би сая усны хувцас өмсөж явахдаа нэг юм бодлоо. Ирснээсээ бол турсан байна. Энэ ард яг ингээ хүүхдийн хэсэг нь ингээд энэ талаасаа эхлээд юм байна. Хүүхд яг ингээд ийм парк маркет орохоор хүүхдүүдтэйгээ ирсэн болдоо гэдэг бодол төрөөл явж. Энэ нөгөө нэг ийм хиймэл давалгаатай хэсэг нь байна. Тэр бөмбөлөг авч жаад. Энд ч гэдэг нөгөө нэг яг өчигдрийн нөгөө далайн усыг одох юм бол давс мавсгүй байдаг байлгүй дээ. Усан паркт жуулчдаас гадна Таиландод гэр бүлэрээ цагийг өнгөрүүлдэг юм байна. Манай хоёр гэр бүлэрээ дахиж ирнэ гэсэн шүү. Ингэж аргаж байхад өлсөх ч юу ч биш юм байна дөө. Маш гоё сэрүүцлээ. Бремер халууцаад ирсэн чи ус нь маш бас гоё. Амар хөтөн биш. Яг л таарсан байл юм байна. За одоо дараагийнхаа өртөө рүү явъя да. Энэ баяраа ер нь их өргөн дэлгэр тэмдэглэдэг юм байна. Бижи travel-ийн яг хөтөлбөрөөр явж байгаа. Тэгээ хөтөлбөрийн дагуу энэ усан парк дээр ирлээ. Усан парк бас Таиландд маш олон усан парк байдаг байлгүй дээ. Өмнө нь миний иржсэн бол энэс өөр исэн. Энэ бол бүр гоё тасархал юм байна. Энэ ингээд бас айгүй нөө өмнө нь голш яг ингээд урдаасаа болохоор нүүрлүү амир их ус цацраад идэм байлээ. Ёо энэ хардаа. Би зүгээр л энэ сэтийг л авч идмээр байгаа байхгүй юу? Hot dog, мөстө кола, шарсан төмс дуусаал. Амар иднэ би. Би бүр McDonald's ормоор байна. За яасан хаашаа оров? Нэг амар юм дээрээс суулгачаад ирлээ. Бурхан минь. Би бол амарудаас илүү энэ хөөрхөн давлгаа мавлгаанд ингэж явж. За. Би одоо энэ ч жоохон байж байгаад амар гоё юм үзүүл яханаш. Юу гээ? Амар гоё юм. Юу гээ? Юу гээ? Амар гоё юм аа. Амар гоё. Үнэхээр гоё. За. Үнэхээр гоё. Тасарсан гоё. Энэ юу сэрүүцэх мөрөөцөх. За. Тэрнээс ч гоё. Хоол уу? Та энийг харж. Хоол уу? Ямар гоё вэ те. Бисээ энийг хараад шүүс гооччлаа. Тэгэл нөгөө гоё байсан бүх мэдэр юм чи ба. Нураал унлаа энийг хараад. Хоёул нэг торгуулчих уу? Уга торгуулад энэ мөнгөний хэн төлөх юм? Бишээ нөгөө нэг одоо нөгөө доллараас өгч л доо. Уга хоёул торгуулаа гэхэд чинь 279 бат гэж. Надад 279 бат ийм их мөнгө байхгүй шүү. Өө энэ чи амар үнэтэй. Өө тийм ш. Эдгээр 150-с 159 бат ч байхгүй шайланд нь. Тий. Ягаад Тий, яагаад ч өгөхгүй. Тэгээ хоёлаа торгуулыг ээж ч мөнгө өгөхгүй тий. Та ямар тоглоом дээр суусан? Мэдхгүй би тэр нэг юунд байсан хамгийн өндөр дээрээс нь явчлаа шүү дээ. Үгүй би уг нь үгүй гэсэн. Тэгсэн чинь тэр цагаан малгайтай ах намайг гоцолгүй дугаа суу гэж гисэн. Амар ахгүй. Би энэ ахаас амар айж байна. Тэгэл би айсандаа суучаад яваад өгсөн. Яа. She's first. Ууш хоёулаа ээлжтэй нь шүү дээ. Эхлээ та. Үгүй эхлээд за гурууд чи угаасаа. Үгүй одоо ерөөсөө үгүй чи эхлээд суун дараа нь биш үү? Гурууд шүү дээ. Би дандаа эхэлдэг шүү дээ. Та гуруудаа тооч. За. За. Шатарган дээр. Нэг нүра. За чи эхэл. Ахаа би яанараа. Яанараа. Та ямар хэвчээ. Энэ ястаа гой тоглоом байна. Одоо чи суугаад. Би юу гэж соохов те. За явъя хөө. Ой соо. За явъя хөө. Хой! Ямар муу бэ? За ингийн бол харин аа. За. Ей! Шидээ аваач. Шидээ ч юм уу?
Bye. Яа, iki чагаад байна. Эвгүй нөхөр. Нөө хизээ онхыг мэдгүй ансаараа төгжиж амжихгүй маань. Би түрүү яг гэж дурсан. Ямар гоё би оноогүй бол би амар өнөөдөр гонигтай болох байлаа. Одоо стаа жаргалтай болчихлоо. Гоё юм байна. Энэ ёстой орчмоор юм байна. Йоо ямар сайхан юм бэ? Хоёулаа амраад байгаа юм шүү. Амраад бай. Чи дээшээ урах гэж байгаа хөлбөрч унаа. Үгүй. Йоо ямар гоё юм бэ? Йоо ямар гоё юм бэ? Манай ерөнхий ивент итгэгч BG Travel-ийн зүгээс бэлдсэн өнөөдрийн хөтөлбөр үнэхээр гайхалтай байлаа. Ramayana Water Park шиг Тайландын хамгийн том, хамгийн алдартай усан паркуудын нэгээр аялаж, бүтэн өдрийг инээд хөөр, адал явдлаар дүүрэн өнгөрүүлнэ гэдэг жинхэнэ дурсамж болж үлдэхээр санагдлаа. Ингэм байна. Одоо гэр бүлэрээ Паттаягийн энэ усан паркд ирэхдээ хурж ирэхдээ алчууруудаа заавал авчрах юм байна. Усны хувцас заавал авчрах юм байна. Тэгээ үүдэнд хурж ирээд локер авахдаа шууд энэ кабиныг захиалчих хэрэгтэй байна. Гэр бүлийн кабиныг захиалаад тэгэд эндээ суугаад амраад хүүхдүүд энд тоглоод ингэ байж байвал үнэхээр гоё юм байна. Үнэхээр сайхан байна. Тэгээ усанд байхаар юм нойтон байхаар чиг сэрүүхэн нөгөө халууцж байгаа муухай мэдрэмж байхгүй болчихж байна. Гэтэ одоо ер нь юунд нь дасчлаа шүү цаг агаарт нь. Одоо бол нэг тийм хэцүү санагдахгүй байна. Болохгүй тийм амар бөхчмдөөд байгаа юм бас байхгүй болчлоо. Яг дасаал буцах болчиход идэг айгуу сони юм болоод байна. Яг өнөөдрийн байдлаар бол амьдрал дэндүү сайхан байна. Амьдрал ийм сайхан байсныг энд ирээд мэдэрлээ. Харин тийм ээ. Ерөөсөө өлсөөгүй юм шиг харагдаж байгаа үстэй. Тэгтээ би ч бас тийм амар өлсөхгүй байгаа л да. Тэгээ одоо угаасаа манай нэвтрүүлэг дуусахад өгч байна. Одоо ерөөсөө 2 хоног л үлдлээ. Нэрээ массаж хийлгэх нь гэсэн шүү дээ, тэ? Хүүшээ явъя тэгвэл массаж хийлгэе. Энэ дараа амар гоё жимсний коктейл, ванильтай шейк, шоколадтай, ванильтай зайрмаг, амар гоё шарсан төмөс, мөстэй ундаа. Амар гоё юм зөндөө байна. Ямар гоё юм бэ те? Амт мамт гэж. Гоё гах та. Амттай л авах та. Энэгээр бас хэсэгтэй сайхан болчиход байгаа шүү дээ хаа. Покогоороо. Манай покогийн энэ айс тий үнэхээр гоё юм байна шүү. Нэмэлт сахаргүй. Тэгээд ийм ам зунгаарал дуусан муухай амттай биш. Тий, нэмэлт сахаргүй болохоор чи яг гоё жимсээр. Тэгээд нөгөө нэг юм хэд сахардаг юм чи бүр ам цангуулаад идэв шүү. Энэ бол тийхгүй. Одоо ч мөстэй уусан бол янз юм байх байна. Хоёулаа тэгтээ үлцэн 2 дугаараа энд парк дотор дуусчих жил та. Тэгмээр л найрлагчаасаа л асууя да. Найрлагч маань өгөөл гинтэй угаасаа. Тэгэл хүний газар явж ээж үгүй өгшөө энийгээ бичлэгний тасалж байгаа зүгээр идчихлээ гэхээр зэрэглийг тэгж хуурж болохгүй. За ингэж магна ширүү татаад уурч муурда.
Тэгээд нэг жоохон чигчээр бүр дуурхай болчихсон юм байна хаа. Тэгээ өөр ундаа уумаар байна штэ бас. Энэ сүүдэр заяалчгүй. Тэгээ өөр ундаа авъягингууд спонсор Поко байхад чинь та нар өөр юм юу авах гэдэг байгаа ч гэж байгаа шүү. Тэгээ бас гоё л да Покого муухай гээгүй шүү. Уучлаарай. Тийм байлээ. Энэ пул клуб байлээ. Чи орж пив арихтаар суух уу? Болохгүй штэ. Тэгээд торгуулаад. Тэн дотор жоохон бүжигч байгаарай л та. Йоо. Гэгэн цагаан өдөр цаа ирвэл. Тэгээ бүжиглэх гээд. Зөв. Тэрний оронд хоёлаа шууд массаж руу явбал яадаг. За тэгээ. Тэр нэ гал үстэй. За тэгээд манай спонсор Покогийн ундаа кофе битэртэй ингээд дөрөөсөө байнгын хамт явж байгаа. Өөртөө зовх цагт нөхрийн чанар танигдж байгаа шүү. Энэ бол нэрээ баярлаа. Энд тийм хөөс гаргах юм шүү. Энэ ардаа ямар гоё юм бэ? Үгүй энэ ресторан руу оруулахгүй юм уу? Ороочтой үгүй. Мөнгө байхгүй шүү дээ. Энэ ардаа хамгийн муухай нөгөө нэг хариулт нэм идэжтэй. Угаачтэй. Суугаачтэй гэдэг. Бас өөрсдөө хувийн мөнгө гэж байдсан шүү. Тийм ээ тэр шоу дуусны гадараа байж болно шүү дээ. Гэхдээ тэгээ дараа ингээ бүтэн 10 хоног ойлгохтой дуртай юм а ч идэхгүй ингээд хоёр орноор аялцж байгаа юм. Тэр заримгийг идмээр л. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Тэш дүүрэн дурсамжийг BG Travel-тай хамт. Ивент тэтгэгч байгалаас таны аяга бүрт Баавар цай аяглав. Монгол цай, Монгол сэтгэл. Ивент тэтгэгч амин чанар, амьдралын чанарыг дээшлүүлнэ. Ивент тэтгэгч Сингапурын номер 1 цай Poca, Сингапурын номер 1 кофе Poca. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт эхлүүлээрэй. Шинэ ус, шинэ соёл, шинэ дурсамж. Таны аялал бүрийг илүү тухтай, аюулгүй, аз жаргалтай байлгахад бид танд туслана. Манай аялын компани чанартай үйлчилгээ, найдвартай хөтөлбөр, туршлагатай хамт олноороо аялагч бүрт мартагдашгүй мөчүүдийг бэлгэлдэг. Та Таиланд, Лаос, Хятад, Вьетнам, Индонез зэрэг олон улсын сонирхолтой чиглэлүүдээр аялаж, үзэсгэлэнт байгаль, түүх соёл, өвөрмөц амьдралын хэв маягийг мэдрээрэй. Бид зөвхөн аялал бус, сэтгэлд үлдэх, дурсамж бүтээдэг. Тэш дүүрэн дурсамжийг BG Travel-тай хамт. Анх 20 дугаар зууны их үед Эрдэмтэд уургийн пептидийг нээглүүлж Нобелийн шагналыг хүртэж байжээ. Монголд 2016 онд уургийн пептидийг сарлагын сүнээс гарган авсан юм. Сарлагын уулын оргилд усны тунгалгаар ундаалж, эмийн 100 орчим ургамлаар хоололдог учраас сарлагын сүүн дагуулгадах уургийн хэмжээ хамгийн өндөр байдаг. Харин хүний биед дуураг дутагдсанаар шалтгаангүйгээр ядрах, нойргуудах, ой тогтолт муудах, үс суунах, хавагнах, дархлаа сулрах гэх мэт шинж тэмдгүүд илэрдэг. Тэгвэл та уургаа нөхөхийн тулд эдгээр 20 стакан сүү нэг доор ууж чадах уу? Харин манай эрдэмтэд эдгээр сүүн дагуулгадах уураг эрдэс бодисыг хоёр халбаг амин чанарт багтаалаа. Амин чанар амьдралын чанарыг дээшлүүлнэ. Гоцлонгийн өх эрхэмсэг бүсгүй таны залуу төрх. Мисэр бус үүдэл эсээр гэрэлтэн. Цилония. Сингапурын номер 1 кофе Poca. Өглөөний эрч хүч, өдрийн тайвшрал, оройн дулаан мэдрэмж. Бүгд нэг аяганд. Манай хуурай цайн цэвэр сонгомол найрлага, баялаг амт, анхлан үнрээр таны өдөр бүрийг илүү тав тухтай болгоно. Халуун усанд найруулад л шууд бэлэн. Амт, чанар, тав тух. Таны сонголт манай Баавар сүтэ цай. Сингапурын номер 1 кофе Poca. Аз жаргалын амтыг мэдэр.
Golden Gobi шоколадный крем. Ивент итгэгч дэлхийн амт чанарыг Монгол түмэндээ Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент итгэгч залуу төрх мессер бус үүдэл эсээр гэрэлтэн Целония. Ивент итгэгч амин чанар амьдралын чанарыг дээшлүүлнэ. Ивент итгэгч Сингапурын номер 1 цай Poca, Сингапурын номер 1 кофе Poca. Одоо тэгтээ баярлалаа. Энэ бол өдрийн ядаргааг тайлж массажинд оруулах гэж байгаа. BG Travel-ийнхэндээ Энэ 10 хоногийн аяллаа, энэ 10 хоногийн ажлын тэ удаан хүлээсэн тай массаж нэг л өдөр ирчих юм. Ухаангүй дуртай тай массажинда нэг л сонин орчих юм. Сая ингэх шиг болох юм. Хөтч маань Таиландын массаж чинь дэлхийд төрүүлсэн гиндэ. Тэгэх үү алдартай штэ. Гэтэ та массаж биш үү? Хятадаас гаралтай байна. Готог хаанаас гаралтай ихэн тамаа байна. Ер нь орох уу? Гос хүмүүстэй бас орох гэхээр би ногогийн аюул сони юм. Гэхдээ би чи бас энэ хөтчөөс бас мэдээллүүдийг авсан чинь сонирн биттэй. Одоо чи BG Travel-ийн маань хоёуланг нь оруулж байгаа үстэй. Тийм штэ. Ингэх юм уу? Массаж чи хятадаас гаралтай мó? За тэгвэл болио доо. Гэхдээ тэггээд байгаа юм шүү. Массаж хятадаас гаралтай маралтай гэхээр чи би тэгж ойлгоо. Үгүй юу? Зүгээр надад сонирхолж хэлсэн юм уу? Сонирхолж хэлсэн. Ямар сони юм бэ? Энэ найруулагч бол аюултай юм байна шүү. Нэг юм хэлээ окей. Тэр чамаг одоо чи ингээд огийг загин магин гэж намайг тэгжсэн аа. Дараа нь чи ууралсан чи үгүй хаан тэгээгүй шүү гэсэн чинь. Тэгсэн. Амар тий. Энэ хүнийг харуултаа. Энэ хүн шүү дээ. Энэ хүн биш үү? Их олон энэ дугаарш одоо 25 дахь дугаар тий. Оролцогч нарыг зовоож тамалж явсан хүн хоёулаа яхаа мэдчихэж байгаа байлгүй тий. Оо. Чи нэг би чоколад. Чи чоколадын дандаа өгдөг. Би яхаараа дандаа цай өгж явах хэрэгтэй байдгийн. Та ямар сонин зам таач вэ? Би одоо би эмэгтэй хүн штэ гэж. Би эмэгч юм шүү дээ. За маа за соли. Чи өгөхгүйгээр зүгээр ингээд өгцөө гэдэг явж байгаа. Ингээ гараад ирэх юм байна. Өгцөө гэдэг. Тэ таны морос өгцөө. Бодлоо очив. Тэ аа шин мөн бодлоо чи хаалга би тогшин заяа. Нэг аяг хоол өрцөн бас өргөө. Чи ингээд хаалга онгол би 8 их. $1 $1 өглөө шүү. Жинхэнэ таагийн баавар штэ. Яй хой. Нэрээ энэ аяллаа хамгийн гоё өдөр өнөөдөр байна. Тийм байна. Тэр усан парк ямар гоё байв. Одоо массажинд орох чинь. Усан парк дээр баг ингэж хөвөл ингэж өдөрчөнгөө. Хоолоо идчихэд орой гарч усаар байлдаг гэдэг чи ямар сайхан юм бэ. Одоо би яах юм? Энд юм уу? Инх юм уу? Энд юм уу? Би яах юм? Яа үсээ задгалжаад би яг хөвтөх юм шиг байна. Үсээ задгалаад дээрээ боож байгаа тест. Окей. No problem. Одоо таслаарай, хувцас солих гэж байна. Бити таслаарай. Хувцас өмсөе. Хувцас тэнд өрөөнд ор солиоч чи юу гэж энэ солиж идэв. Оо, sorry. Чи одоо түмний нүдэн дээр одоо таслаарай гэд. Энэ хараа changing room гэд энд байна штэ. Тэгэд энэ бага хүний нүдэн дээр хувцас солих гэж байгаа гинэ сая. Хүүшээ. Одоо таслаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч BG Travel-ийн зүгээс манай хоёр оролцогчдод бас нэгэн гайхалтай сюрприз бэлдсэн нь Таиландын уламжлалт бүтэн биеийн барай байлаа. Мэдээж Таиланд улс уламжлалт барай заслаараа дэлхийд алдартай.
Олон зуун жилийн түүхтэй тая массаж нь биеийн булчин суллаж, цусны эргэлтийг сайжруулж, ядаргаа тайлах үйлчилгээтэй гэдгээрээ жуулчдын хамгийн их сонгодог үйлчилгээний нэг юм. Өдөр бүр халуун наранд зураг авалт хийж, урт зам туулж яваа манай хоёрын хувьд энэ барай яг хэрэгтэй мөчтөө ирсэн бололтой. BJ Travel-ийн зүгээс оролцогчдод зөвхөн аялын дурсамж бүтээхээс гадна ингэж амарч, тухлаж, жинхэнэ Тайланд мэдрэмжийг авах боломжийг хүртэл бүрдүүлж өгч байгаад баярлалаа. За энэ нэг юм цайнууд байна. Энэ ямар өчтэй цай юм бол мэдсэнгүү. Массажнаас гарч ирэхэд нэг юм жижигхэн аяг цай өгд юм байна. Ядаргаа тайлдаг цай. Өөх. Нэг юм аяг нь ядаргаа тайлах юм уу? Дөрвийг уучвал бүр ямар ч ядаргааг болох уу? За нэг юм 20 он. Тэхүү 20 дугаар хийчихв. 20 оногийн 20 дугаар. Капкон кап. Яа гоё шүү. Ямар гоё. Одоо буудраг очиж хоолоо хийж идчихэд гарыг гисэн. Оройны хоолоо эртээ идчихэдгүү. Окей. Let's go. Йой. Йой. Энэ луута сандлыг хараа. Энэ одоо сандал юм уу, ор юм уу? Энэ ор л юм шиг биш те. Пэх. Ямар ч амар юм. Ор гэхээр арай богинох нь уу? Гайгүй юм байна, ор юм байна. Энэ бол ор юм биш шүү. Тэгээ энэ алтан өхөр байна. Алтан өхөр байна. За явж хоол ээж идэгүүдээ найраа өлсөж өглөө. Тэнд амар гоё хоолны газар биш тараа. Ороо битчихгүй. Паттая ресторан. Тэгэл та. Огийн юу? Огийн юу гэдэг харъя. Тэг юм уу? Нэр үз. За гүй. Би дахиж чиний гар хөлийн чинь үзүүрээд юм хийхэ болсон. Үгүй би чамаас айс. Үгүй. Би өөрийнхөө мөнгөөр юу ч авахгүй одоо. Одоо надад үлдсэн 2 хоног байна. Би энэ 2 хоногт гүрийгээ дуусгах юм бол би 3 сая төгрөгтэй болно. Нүд онгох шиг л болж шин. Таиланд угаасаа массажаараа, тай массажаараа алдартай л да. Дэлхийд яалтчгүй номер 1. Тэгээ манайс BJ-гийн хөтчнөр маш олон жил бүр яг массажаараа дагнсан хүмүүсээр хийлгэнэ гэж хэлээд бид нарт бас зориулаад бас лаг барьдаг хүмүүсээр бариулах шиг боллоо. Би л өмнө нь хизээ чи ингэж барай массажинд орж исэн хэрнээ ийм гоё тайвшраад би хөнгөрж исэн годлаас ховор юм. За. Эрхэм мөндөд үзэгчтэй үннийг нь хэлий шоу эхэллээ. Үннийг нь илчлийн шоу одоо эхэлж байна. Жүжигч Отон Тунгалгийн хөөс цацдаг бааранд орё гэдэг хүслийг буруутгах аргагүй юм аа. Гэхдээ одоо өөрийнх нь амнаас сонсгон чухлаа. За одоо хэлээрээ огё. Йоо энэ завхах чи юу гэдэг юм бэ? Хэлээч ээ. Чи тэр өдөр бас тэр усан паркад явж байхад ийм хөөстөө баар байдаг. Оёши орё л доо гэж. За энэ орой ажиллах юм байна гэдсэн. Сая бас хөөстөө баар ярьлаа. Тэр хөөсгүйс ахгүй юу? За. Тэг чи усны баяр болж байгаас тээ. За. Тэг орой нөө усаар байдаг юм руу явна гэхээр тэнцэн хөөс мөс цацдаг хэсэг байгаа юу? Зурагчлан дээр гой гардыг бэлээ гисэн болохоос биш. Би бүр баар гэдэг үг юусыг хэлээ. Тийм үү? Хөөстэй газар ингээд шоу ингээд гудамд биеийг устсаж байгаад ингээд хөөс мөс цацдаггүй л гэж асуусан. Та чи яасан муха тийм өчигдөр өөрийгөө юм гоёор өчигдөр уржиг дээр хоёулаа явж байхад ерөөсөө хөөс цацаагүй байсан шүү дээ. Бусдыг яаж ингэж муухагаар харуулах вэ гэдгийг бол гайхах. Чи яагаад ингэж чамайг би зүгээр ингэж хэлсэн ярьсан юм аа. Одоо үзэгчдийн нүдэн дээр ингэж хэлчихээ гэхээр ингэж худлаа хүн рүү мушгаад хүнийг одоо муухай болгоод би яг сая үнэнэл хэлээ. Би тэгж л хэлсэн. Та болохоор мушгаад тэгээд өөрөө юм инхийн цагаан тагтаа мэд хүмүүс харагдах гэж их хичээх юм аа. За. Манай нэвтрүүлгийг байнгын үздэг фэнүүдтэй хандаж баярлаа гэж хэлье.
Тэгээд одоо ингээ жоохон худлаа ирдэг хүмүүсийг бид нар нүүрэн дээр нь төсөл асуудгаар алдартай. Угаасаа манай нэвтрүүлгийг хамаагүй барсаа гэдэг угаасаа үзэгчид мэднэ. За дараагийн оролцогч болж жүжигч Оги юм аа. Ямар хэцүү юм бэ? За жүжигч Огигоос нэг асуулт байна. Та манай асуултанд шулуухан бас шудраг бас үннээ хэлж чадах уу? Угаасаа үннээ л хэлээд байгаа түрүүнээс хойш. Та амлаж гин үү? Амлаж байна. Та өөрийнхөө амнасаар андгаалж чадах уу? Чаднаа. За дараагийн асуулт 2026 оны 4-р сарын 12-ны орой 22 цагийн орчим бидний буудлын хажууханд байдаг нэг жижигхэн Тайланд хоолны газар нэг том чанг бичгтэй сууж ясан уу? Үгүй ээ, тэр чинь минийх биш ээ. Үннээ хэлэх шоу. Үннээ хэлж байна. Минийх биш ээ гэж ямар ч байсан сууж яснаа хэллээ. Ямар ч байсан сууж яснаа хүлээн зөвшөөрлөө, баярлаа. За тэгээ одоо 21,000 шоуныхоо одоо тэгээд 21,000 шоуныхоо одоо энэ жүжигчнээ торгоно байна өөрөөсөө мэд шодрог ёс шаардж байна би. Шодрог ёс. Өөрөө сая. За үнэ өөрөөс нь асууя. Тэр хажууд нь өөрөө сууж ирсэн үү? Манай нэвтрүүлэг дууслаа, баярлалаа. Ядарчин тэгээд амар өсөж чинь. Тэгээд хоолны газруудын хажуугаар явхаар хэцүү юм аа. Үнэр та нар нь ямар ч гоё юм. Би нэрээ анх удаага ингээд хоол унд тааруухан гадаадаар аялж идэж уух юм хориотой юм идчих юм болвол торгуулж маргуулна гэдэг нэг тиймэрхүү байдалтай л явлаа. Тэгээ бас Огигоороо тоглоом хийгээд нөгөө Огигоо их уурлуулад гомдоочих юм аа. Тэгээ бас Таиланд ч Азийн орнуудыг бодвол нөгөө тип өгдөг соёл бас нэвтэрсэн юм байна. Тэгэхээр одоо тип өгөх юм байна. За гэхдээ нэгч тийм бүгд яг Америк шиг сайхан цайгаа унгаачлаа. Нэг аяг цай уунштай үгүйсэ. Тийм. Амин чанараа уунштай бас. Нөгөө гэхдээ бас нэг яг Америкчууд ч ингээд баг дэлгүүрийн худалдагч та тип өгöd байхгүй юм байна. За хоолныхоо өмнө амин чанараас уучна. За амин чанарын уураг бол нэрээ юу ярих вэ? Ачаалтаа 10 хоногт нэрээ амин чанарын уураг бас ирчүүч өгж шүү. 100 жилийн дараах кино урлаг бол бүр арай дэндүү болох хаа. 100 жилийн дараа нөгөө хиймэл оюун ухааны хэрэглээ бүр амар болсон байх бах. Над бол төсөөлөгдөхгүй нь. Ямар болсон байх нь. Одоохон ингээл бодолтой. 100 байтугай 10 жилийн өмнө бид нэр хиймэл оюун ухаан гэдэг юм кинон дээрээс л үзчихсэн шүү дээ. Avengers дээрээс за тэгэл science fiction кинонууд дээрээс харж ирсэн. Тэ? Тэгэхэд одоо бид нар өөрсдөө хиймэл оюун ухаан боддоор хэрэгэлдэг болсон байна. Тэгэхээр 100 жилийн дараа бол магадгүй бүр яг нөгөө гэртээ роботтой болцсон байх уу. Хамгийн анхны монголчуудын түүхэндх байгуулсан төрт улс бол модон шанийг байгуулсан Хүннү гүрэн. Гэвч миний хэлээд байгаа санаа модон шанийн Хүннү гүрэн гэж нэгдсэн улсыг 24 аймагаас бүрдсэн том нэгдсэн улс, нүүдэлчдийн нэгдсэн улсыг байгуулсан. Албан ёсны улс болгосон. Гэвч түүний дотор монголчууд ч байсан шүү дээ. Тийм тэгэхээр манайр нэмэх 206 оноос өмнөх үе рүү бид нэр ярих хэрэгтэй байхгүй юу бас. Тий. Манайр нэмэх 2200 одоо 2200 жил гэж яриад байна. Бид нэр би магадгүй зүгээр судлаачид эрдэмтдтэй түүхчид ярихдаа бол Монголыг 3000-аас 5000 жилийн түүхтэй улсаа гэж ярьдаг. Бидний хэрэглээ өөрчлөгдсөн. Боловч мөн чанар өөрчлөгдөөгүй. Юу гэхээр бидний шунал өөрчлөгдөөгүй. Бидний айдас өөрчлөгдөөгүй. Бидний хувь хүний характер, атаачтай, баяр баясгалын юу ч өөрчлөгдөөгүй. 100 жилийн өмнө яг барсаа шиг хүн байсан. 100 жилийн өмнө тэ
бүгд байсан байхгүй. Бүх дүр байсан. Яг одоогийн шиг ингээл яг одоогийн шиг амьдрал ажиллая гээл орлогоо олоод татвараа төлөөл мөнгө олоод өвчин зовлон тусаал үхэж үрэгдээл төрж баярлал хоорондоо тэмцэл атааж өтөө гараал араар нь тавиал найзлал нөхөрлөөл салаал нийлээл яг л юм байсан. Юу өөрчлөгдсөн гэхээр хэрэглэл өөрчлөгдсөн. Бид нар микрофонтой болсон тэр хэд микрофонгүй л байсан. Бид нар микрофонтой боллоо гэд хүний мөн чанар өөрчлөгдөөгүй. 2000 жилийн өмнөх хүний мөн чанар одоогийн хүний мөн чанар яг хэвээрээ. Дахиад нөгөө юм ярихдаг. Өмнөх үеийнхэн хэдэн зуун жил зовн зүдрэн тэмцэн байгуулж бүтээгээд за яг энэ шүү гэд нэвлүүлээ тавьсан юмыг манайхан би өмнөх үеийнхнээс илүү ухаантай гэж андуураад энэ буруу энийг ингэж хийдэггүй юм байна гэж шинээр хэлдэг баг. Тэгээд цаг хугацаагаа алддаг. Угаасаа хийж тавиад ийм байт юм аа гэд хэлсэн юмыг бид нэр үгүй гэд ингээд шинээр хэлүүлээд дахиад явж зовж зүдэрч энэ байсан юм байна гэд нөө хуучин дээр очдог. Оо ямар гоё шүлвэ. Шүл хийж иддэг гэж бодлоо. Ер нь шүл хуурга хоёроо ээлжлээд ч юм уу хаяад бас дандаа шарсан юм идээд авчихсан мó. Тэгэхээр өнөөдөр шүл тэгээд идчихье гэж бодлоо. Сайхан газ буцалгаал. Энэ хартаа миний одоо аминд орж байгаа поко цөөрж ин доо. За энийг гэхдээ одоо яхаа одоо амин чанараа угаад гадуур нөгөө нэг халуунж явахдаа эндээс нэгийг цөнхөлж аваад өдөртөө уучаар айгуу гоё болоод байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо хайр юм угаад яах вэ? Одоо амин чанараа угаад оройнхоо амин чанарыг угаад эмэгтэй хүн одоо байнгын бодож явдаг юм уу туранхаа гоё биетэй байх турах тэр гэл те. Тэрийг бол байнга боддог байх бүх эмэгтэйчүүд. Та нар тэгээд энэ амин чанарыг хэрвээ худалдаж авахаар бол энэ амин чанарын нөө миксертэй аяхтай навчвал зүгээр юм байна. Тэгэхгүй нөө энэ тийм жоохот бас уух гэхээр аяг миксер дэх боломжгүй. Тэгээ грамын чин дотроо грамтай болохоор усаа яг тааруулцдаг. Тэгээ энэгээрээ уучна амар. Сонг мангс ямар гоймшиж. Шөлөөр цадаж төлөөр баяждаг гэдэг лөө. Би яг хотод гэсэн асуудаг байнгын яг энийг бас хуурж идээд хуурахаар илүү амттай байгаа л да. Гэхдээ бас байнгын тэгээд бас болохгүй байх гэж удаад эрүүл мэндэ бас бодоо шүл голоор нас гэж ууж явахгүй болохгүй. Тэгтээ амтны хувьд бол яг жоохон гайгүй ч гэхдээ жоохон сул байна. Яг бол дахиагаа нөгөө нэг бүхэлдэн чанаад айл лауст гарахтаа шүлийн уугаад гарсан болохоор тэгтээ дайжгүй. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Тэш дүүрэн дурсамжийг BJ Travel-тай хамт. Ивент тэтгэгч байгалаас таны аяга бүрт Баавар цай аяглав. Монгол цай, Монгол сэтгэл. Ивент тэтгэгч дэлхийн амт чанарыг Монгол түмэндээ Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч залуу төрх Мессер бус үүдэл эсээр гэрэлтэн. Целония. Өглөөний эрч хүч, өдрийн тайвшрал, оройн дулаан мэдрэмж. Бүгд нэг аяганд. Манай хуурай цайн цэвэр сонгомол найрлага, баялаг амт, анхлан үнрээр таны өдөр бүрийг илүү тав тухтай болгоно. Халуун усанд найруулад шууд бэлэн. Амт, чанар, тав тух. Таны сонголт манай Баавар сүтэ цай. Аз жаргалын амтыг мэдэр. Golden Gobi шоколадный крем. Сингапурын номер 1 кофе. Poca. Оригинал халуун ногоотой булдаг. Хоёр дахины халуун ногоо. Халуун ногоотой карбонара.
Эслэгтэй халуун хотой. Ямар ч үед таны таалал нийцэх гал мэд төрөлцөх амт. Булдаг. Самьян брендийн албан ёсны дистрибьютор Баясах хуульч. Аз жаргалын амтыг мэдэр. Golden Gobi шоколадный крем. Цэглэнгийн өх. Эрхэмсэг бүсгүй таны залуу төрх. Мисэр бус үүдэл эсээр гэрэлтэн. Цилония. Ивэн тэтгэгч амин чанар амьдралын чанарыг дээшлүүлнэ. Ивэн тэтгэгч Сингапурын номер 1 цай Poca. Сингапурын номер 1 кофе Poca. Ивэн тэтгэгч дэлхийн амт чанарыг Монгол түмэндээ Golden Gobi брэнд. Одоо явж байлтах чинь да. Одоо өчигдрийнхөө өшөөг авнаа. Чи намайг өчигдөр өшөө аваарай гэсэн одоо би өшөө авна. Өчигдөр хоёулангийн зөв зүгээр явж байхад зүгээр л бодоо болгосон. Буудсан. Өнөөдөр өшөөг авах гээд 3 хоног болсон. Тоглодох юм. Тэгжинөө. Хүн буудна гэхээр. Тэнийх гоё болоод тах. Бидний үнээрээ жиг сонглоо. Гоё тахад. Болж өгөөд нэг хүн лүү их дайрын шүү дээ хамтдаа. Тэгээ. Автоо хүчтэй. Тэгээ. Бид энэ удаагийн 21 мянга реалити шоуны зураг авалтын хугацааг зүүн өмнөд Азийн орнуудын шинэ жилийн баяруудад давхцуулан төлөвлөсөн юм. Учир нь аялал гэдэг зөвхөн газар үзэх биш. Тухайн орны хамгийн амьд, хамгийн онцгой уур амьсгалыг мэдэрхийг хэлдэг шүү дээ. Тэр дундаа Тайландын Сонгкран буюу усны баяр нь зүүн өмнөд Азийн хамгийн алдартай шинэ жилийн баяруудын нэг юм. Жил бүрийн 4-р сарын 13-наас 15-ны өдрүүдэд тэмдэглэдэг энэ баяр нь анх буддын шашны уламжлалтай ариун усаар адис авч шинэ оноо өгтдөг ёслол байсан бол өнөөдөр дэлхийд алдартай усны баяр болон өргөжсөн байна. Энэ бүрээр хүүтостэй. Энэ ямар саяг ямар амар боо. Хүчтэй боо. Саяг боо зүгээр шагаак гэж дээ. Энэ амар хүүтостэй байна. За наад. Баярын үеэр Тайланд даяар хүмүүс бие биерүүгөө ус цацаж, усан буугаар тоглон бүтэн хот, инээд хөөр, хөгжим, баярын уур амьсгалтай байдаг. Ялангуяа Бангкок, Паттайя зэрэг аялал жуулчлалын хотуудын гудамж бүхэлдээ усан тулаан болж хувирдаг нь үнэхээр өвөрмөц мэдрэмж төрүүлсэн юм. Тайландчуудын үздэгээр ус нь муу энергийг угааж, шинжилгээг цэвэр ариун эхлүүлэх бэлэгдэлтэй. Сонирхолтой нь Сонгкран нь 1888 он хүртэл Тайландын албан ёсны шинэ жил байсан бөгөөд 2024 онд ЮНЕСКОгийн хүн төрөлхтний Бит бус соёлын өвийн жагсаалтад бүртгэгдснээрээ улам онцгой баяр болжээ. Манай хоёр ч энэ баярын уур амьсгалд нэгдэж усан бууга усаар дүүргээд жинхэнэ тулаанда бэлэн боллоо шүү. Яагаад вэ нэ намайг? Бас нэг юм дүрхээд идэм бэ. Сонгкраны усны баяр үнэхээр Тайландын хамгийн гоё, хамгийн амьд баяруудын нэг юм. Жил бүр дэлхийн өнцөг болон бүрээ сая жуулчин зөвхөн энэ баярыг мэдрэхээр Тайландыг зорио ирдэг гин шүү.
Танихгүй хүмүүс хүртэл бие биерүүгөө ус цацсан инээлдэж, нас, хэл, үндэстэн хамаарахгүйгээр бүгд нэг баярын уур амьсгалд нэгддэг нь Цонкран усны баярын хамгийн гоё мэдрэмж байлаа. Барсаогийн хоёр ч яхааргүй энэ баярын нэг хэсэг болж шалб нороод амжлаа шүү. Усан буугаар байлдаж, гудамжаар инээлдэж гүйхийг нь харахад түрхэн зур бага насандаа буцаад оччихсан мэт санагдаж байсан байна. Амар гүйд уусаар яаж. Маалтах газар авах. Логтка дэше яваад тэндээс цац. Тэндээс яваад эндээс цацж. Энэ бүр надад гарч яваач. Үнэхээр сайхан байна. Бид хоёрт бол амар таалагдлаа. Тэглээ. Гэтэ юу юм бэ? Дараа жил бүр зөөрөөд бүх хувцуунаар бэлтгэлтэй тэгээ олуулаа. Тэгээ бөөнөр ингээд нэг хөлөө дайрна гэдэг чи халаа юм сая хэсэг пойлдууллаа. Тэгээ ингэн гэж юм. Сая Ж хэлж байна. 18-19-нд зам хаачдаг гинэ. Тийм машин явуулахгүй болоод бүх хүн усан буута бүх хүн устаа ирээд тоглодог гинэ. Тийм. Би 14 хоног болдог гэж бүр үзсэн. Тэгээ 2 өдөр бүтэн замаа хаад юм байна. Тэр үл амар тайм бол. Тийм байна. Тэгээ эн чинь бүр ингээд хаа сайгүй заа бүтэн хотоороо жижигхэн юунд ч гэсэн жижиг юм жижигхэн хөнгөө булан байлаа ч гэсэн ус байвал цатчил байд юм. Энэ гутрын бол яг усаараа байлах юм байна. Тэгтээ хаа ч явсан бай буланлогоогоос ус цацсан юм байна. Царайлаг үндэ юу юм цагаан юм наадаг гэсэн. Би тийм их цагаан болчих жоо. Бүр арай л дэндүү цагаан бол. Гэтэ зарим нь бүр мөстөө ус цацдаг амар юм байна. Ер нь гэхдээ эрэгтэй хүмүүс дандаа эмэгтэй хүн рүү цацдаг юм байна гэдгийг би ойлгосон. Тийм учраас би сая бас жижигхэн буута охтууд хүүхдүүд рүү их цацлаа. Бээд бол боогүй хүн рүү тий. Шалгал нороод яваад л ингээд урцаад. Тэгээд машин дээр юм ачичаад явж байгаа хүмүүс рүү очиж байлах бас урамтай юм байна. Oh my god! Тэгээд амар дүүчирсэн. Тэгээд угаасаа нөгөө машинтай явж байгаа хүмүүс рүү ингээд талаас нь шавж очоод талаас нь ингээд бод. Гэтэ машинтай явж байгаа хүмүүсийн одоо ус нь бүр мөстэй байна. Oh my god. За яа. Шалбан орсон манай хоёр инхүү өрөөрөөгөө явж хувцас сольжхоод одоо Паттайягийн шөнийн өөр өнгө төрхийг мэдрэхээр дахин гарах нэ. Энэ хотод үзэх харах зүйл үнэхээр дуусахгүй юм аа. За 21,000 шоу үргэлжилж байна. Өнөөдрийг энэ удаагийн дугаар бол Оги бит хоёр оролцоод их хамгийн аз жаргалтай явж байгаа оролцогчд болж байгаа. Бит хоёр яг үннээ хэлэхэд одоо бол яг хэн ялхан тийм чухал биш болсон. Тэгээд Паттайя хотын энэ нэргийн бас шөнийн амьдралыг танилцуулаад аяллаа бас өрсөлдөөнтэй энэ нэвтрүүлгийнхаа одоо энэ бичлэг хийхэд хориотой энэ насан туршигчдад зориулсан юм entertainment show гэдэг юм байна. Тэр одоо харж байгаа тэр дэлгэцэн дээр гарч байгаа шиг ингээ хүмүүс үзрэтэлд орж суугаад тэгээ ингээ үздэг. Тэгээ энэ клубүүдийн нэрнүүд нь аягүй сонирхолтой энэ харж байна. 69, 79, 89, 99 гэдэг ийм нэртэй клубүүд байт юм байна. Тэгээд манай найруулагч биднэрт 69 гэдэг клубыг сонгож өгсөн. За тэгээд одоо бид хоёр шууд орох гэж байна. Тэгээд бичлэг энэс цаашаа бичлэг хийх хориотой. Тэгээд бид хоёр орж үзчихэд бид хоёр ч гэжтэй бид нар бүгд орно. Бүгд орж үзчихэд тэгээ гарч ирээд бичлэгээ яа. Тэгье. Таиланд улс шөнийн шоу үзүүлбэрээрээ дэлхийд алдартай. Ялангуяа Паттайяд насан туршидад зориулсан тайзны тоглолт, бүжгийн шоу үзүүлбэрүүд маш өргөн хөгжсөн байдаг. Зарим шоу нь олон улсын жуулчдад зориулсан комеди хэлбэртэй байдаг бол зарим нь илүү насан туршидад зориулсан тусгай үзүүлбэрүүд байдаг байна. Мөн ихэнх шоун дотроо зураг, бичлэг хийхийг хатуу хоригддаг учраас манай багч камера түр унтраалаа. Ийм юм байна. Угаасаа энэ бол аялын хөтөлбөрт байгаагүй. Ингээ нэмэлтээр үзхийг хүссэн хүмүүс үздэг юм байна. Бид хоёр одоо юу ч хэлэхгүй. Өөрсдөө үз. Бид зургаа ороод эрүүн мултарчаад гараад ирлээ. Өөрсдөө үз. Өөрсдөө. Хүсвэл Огид хэлэхүүг байхгүй. Огид хэлэхүүг алах уу? Яагаад? Огид хэлэхүүг байхгүй. Огид байтугай надад ч хэлэхүүг алах. Насан туршсан хүмүүс өөрсдөө ирээд үз. Насан туршидтын ийм үзүүлбэрүүд байна гэж ойлгочих. Насан турш 18 нэмэх
тэгэл болоо. Үгүй би шокнд орчиход байна. Үзүүлбэртэн би амьдралдаа ийм үзүүлбэр үзэж байгаагүй. Үнэхээр хэцүү ажил хийдэг хүмүүс байна шүү. Үнэхээр хэцүү ажил хийдэг юм байна. Зүгээр зөвлөгөө өгөхөд аль болох 2 дугаар игнээс хойш суух ёстой юм байна. Тэгэхгүй болохоор тайз руу дуудаад ингээ гаргаад үзүүлбэрийн нэг хэсэг болгочтой юм байна. Тэгээ бид нэр 3 дугаар игнэнд гард суугаад маш сайхан тайван байлаа. Тэгтэл ирүүн болтрлаа. Баяр биш ээ. Шокнд орчоод байна. Шокнд орчоод байна. Ийхүү 21 реалити шоуны Паттайя дах бас нэгэн мартагдашгүй өдөр өндөрлөж байна. Аялын төгсгөл улам ойрцоор. Маргааш 21 реалити шоуны ялагч тодорно. Энэ хүртлэх инээд, адал явдал, дурсамж бүхнээ тээж өнөөдөр сайхан амраарай. Учир нь маргааш энэ аялын хамгийн чухал өдөр эхэлнэ. Ямар гоё юм бэ те? Хүлээж авч маваад ам шүү те. Одоо эндээс юм авахгүй бол ангоо шүү. Окей. Юу авах вэ? Нэг гоё зүйлт бүрж аваарай. Джеймс Галлери Паттайя гэж юм да. Үнэт төдлийн дэлгүүр. Төмөрөө сайхан хоол идэх. Оо, энд юу байгаа юм бэ? Тэгэхгүй хоёрыг одоо дайлах гэж хаа байсан. Тэгээ манай энэ хоолыг ерөөсөө яг энэ 10 дахь дугаар дээр манай бижид хэрүүл дааж байгаа юм биш үү? Тийм үү? Thank you. Бижигийнхэндээ баярлалаа. Хоёроос одоо үлсэж гэнэ үү гэж асуухаар жоох уурах уу? Гайгүй юу? Тийм шүү дээ. Уурлаа. Одоохондоо юм битээ ярмын хөө. Жоох идэх гэж.